За манай улсын хувьд ч гэсэн жил бүрийн 12 дугаар сарын 1-ний өдөр хүний дархлал хомсдолын вирус дохын халдварыг тархаас сэргийлэх ард иргэдтэй хүүхэд залуучуудаа энэ халдвараас хэрхэн сэргийлэх талаар сургалт сурчлагаа явуулдаг. За дээрэс нь хэрвээ дохын халдварт өртсөн хүн байх юм бол тэднийхээ эрхийг хамгаалж тэдэнтэйгээ хэрхэн хамтарч ажиллах уу? За эрүүл мэндийн байгууллагууд маань энэ хүний дархлал хомсдолын вирус дохын халдварыг авсан хүмүүстэй тусламж үйлчилгээг яаж үзүүлэх үү? Яаж сайжруулах уу? Иргэдээ яаж энэ халдвараас хамгаалах уу гэдэг чиглэлээр бол олон чиглэлээр бол хамтарсан ийм үйл ажиллагаа энэ өдрийг өгдөх үйл ажиллагааны хүрээнд явж ирсэн. За энэ жилийн 12 дугаар сарын 1 бол өөрчлөлтийг та бид хийнэ гэдэг урайндор өөрөөр хэлэх юм бол дохын халдвар авсан иргэн за дээрэс нь иргэний нийгмийн төлөөллүүд байгууллагууд маань энэ халдварын эсрэг яаж хамтарч тэмцэх вэ? Яаж энэ халдвараа авсан юм уу? Аль эсвэл халдварыг халдварт өртсөн хүмүүсийнхээ эрхийг бид хамгаалахыг яаж энэ хүмүүстэйгээ ялгарлан гадуурхахгүйгээр нэг игнэнд хамтарч ажиллаж амьдарч ингэж явах вэ гэдэг чиглэлээр бид ингэж хамтарч ажилладаг. Энэ өдөр бол дэлхийн нийтэд энэ чиглэлээр бүх улс оронд үйл ажиллагаа явуулдаг байгаа. За иргэний нийгэм эргэн бүрт мэдээлэл боломжийг олгох юм бол өөрчлөлтийг бол өөрөөсөө эхлээд хийдгээ гэдгийг манай дэлхийн эрүүл мэндийн байгууллага нүүбийн дохын хөтөлбөрийн захирал Вениам онцлон тэмдэглэсэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол иргэн хүн өөрөө сайн ойлгох юм бол иргэний нийгмийн байгууллагууд маань энэ асуудлыг бол маш сайн ойлгож хамтарч ажиллах юм бол халдвар авахгүй ба халдвар авсан хүнээ яаж эмчлэх юм, яаж бид хамтарч ялгарлан гадуурхахгүйгээр амьдрах юм, цаашдаа энэ халдварыг тараахын тулд бид яаж ажиллаж амьдрах вэ гэдэг чиглэлээр бол ажилладаг. Энэ дээр бол маш их үр гүйцэтгэдэг учраас өөрчлөлтийг та бид хийнэ. Иргэний нийгэм маань хийн, нийгмийн төлөөллүүд маань хийн, иргэд өөрсдөө хийнэ гэдэг үгнээс энэ жил ийм уриатаагаар хийж байна. За эрүүл мэндийн яамны хувьд бол та бүхэн мэдж байгаа Монгол Улсын засгийн газраар халдвар төвчөнтэй тэмцэх үндэсний хөтөлбөрийг батлан хэрэгжүүлж байгаа. За үндэсний хөтөлбөрийнхаа хүрээнд Тэмбүүг устгахын үйл ажиллагааг 2 жилийн хугацаатай хийж байна. Бэлгийн замын халдваруудаас урьдчилан сэргийлэх үйл ажиллагаагаа бол идэвхтэй хийгээд явж удирдан зохион байгуулж байгаа. За энэ хүрээнд бол хүний дархлал хомсдолын вирус бол мөн бэлгийн замаар дамждаг, цус цусан бүтээгдэхүүнээр дамждаг. За тэгээд бохир багж хэрэгслээр дамждаг гэдэг юм уу? Ийм дамжих замуудаас урьдчилан сэргийлэх эмнэлгийн нөхцөлд эрүүл мэндийн байгууллагууд энэ үйл ажиллагаагаа сайжруулах чиглэлд бол олон үйл ажиллагааг авч хэрэгжүүлж байгаа гэдгийг та бүхэн маань мэдж байгаа. Цус цусан бүтээгдэхүүнээр дамжих халдварыг сэргийлэхийн тулд Монгол Улсын засгийн газар эрүүл мэндийн яам сүүлийн 10 жилд бол үнэхээр дэвшил гаргаж чадсан. Цус хэлбэл судлалын үндэсний төвийн барилгыг шинээр барьж ашиглалтанд оруулсан. Тухайн цус хэлбэл судлалын үндэсний төв маань бол олон улсын ISO стандартыг хангаж ажиллаж байгаа. Бүх 21 аймгийн нэгдсэн эмнэлэгт бол цусны банкуудыг засварлаад орчин үеийн багш тоног төхөөрөмжөөр тоногсон. Ер нь бол цусаар дамжсан халдвар эмнэлгийн нөхцөлд дамжихгүй гэдгийг бол бид баталгаатай хэлж чадхаар ийм нөхцөл байдлыг эрүүл мэндийн салбар маань хангаж чадсан байгаа. За бэлгийн замаар дамжих халдварыг таслан зогсоохын тулд мөн энэ бэлгийн замын халдварыг Тэмбүүг устгахын үйл ажиллагааныхаа хүрээнд хүний дархлал хомсдолын вирусын халдварыг мөн ард иргэдийнхээ дунд илрүүлэг шинжилгээг бол маш амжилттай хийж байна. За та бүхэн мэдж байгаа 1992 онд анхны дохын тохиолдол Монгол улсад бүртгэгдснээс хойш бол өнөөдрийн хүртэл бол 281 тохиолдол бол бүртгэгдсэн. Гисэн хэдий боловч Монгол улсын эрүүл мэндийн салбар эмчнэр үр дүнтэй сайн ажиллаж байгаа гэж дэлхийн эрүүл мэндийн байгууллага үнэлж байгаа. Яагаад гэвэл манай улс бол тархалт багатай орны тоонд 92 онд анх бүртгэгдснээс хойш өнөөдрийн хүртэл бол дохын халдварын тархалт багатай орны тоонд орсоор яваа. За энэ хугацаанд бол манай эрүүл мэндийн салбарын хөдөө орон нутагт ажилладаг нийслэлийн хэмжээнд бол манай халдвар төвчин судлалын үндэсний төв ажилладаг. За аймаг дүүргийн нэгдсэн эмнэлгүүд маань энэ бэлгийн замаар дамжих халдвар ялангуяа дохын халдварын эсрэг үйл ажиллагаагаа бол идэвхтэй явуулж иргэдтэй сургалт сурчлагаагаа хийж эмчилгээний онцлогоогоо бол дэлхийн түвшинд хийж чадж байгаа гэдгийг цохон тэмдэглэх нь зүйтэй гэж бодож байна. За ингээд бид ер нь бол цаашдаа
энэ халдвараас сэргийлэхийн тулд хүүхэд залуучуудынхаа дунд ер нь ард иргэдийнхаа дунд сургалт зурчлагыг бол иргэний нийгмийн байгууллагуудтайгаа хамтарч хийх ёстой. Иргэний нийгмийн байгууллага иргэн бүргийн оролцоо бол энэ чухлаа гэдгийг бол хэлэх хэрэгтэй. Бид одоо халдвараа үр хөвгтэй байдаг юм уу хажууд байгаа ойр дотныхоо хүмүүсийг энэ халдварт өртүүлэхгүй тулд бол юуг мэдчихвэл зохихгүй, юуг анхааруул зохихгүй гэдэг тал дээр бол анхаарч одоо ажиллахад манай иргэд өөрсдөө оролцоо чухал, иргэний нийгмийн байгууллагуудын оролцоо чухал юм аа. За бэлгийн замаар дамжсан халдвар бол манай улсад бүртгэгдсэн хэд хэвээ дохын одоо халдварын одоо 100% эзэлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол Монгол улсад бүртгэгдсэн бид нар хэлсэн 281 тохиолдол бол бүгд одоо бэлгийн замаар дамжиж халдвар авсан байгаа. Тэгэхээр бид бол энэ чиглэлд үйл ажиллагаагаа явуулах ёстой. Энэ чиглэлд бол бодлого явуулах ёстой. Тэгэхээр бид бэлгэвчийн сурталчилгаа бол маш чухал байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөснөөр бол дохын халдвараас бэлгийн замаар дамжих зөвхөн дох төдийгүй Тэмбүү болоод бусад бэлгийн замаар дамжих халдвараас сэргийлэхэд бол бэлгэвч бол маш чухал үүрэг оролтой гэдгийг бол одоо судалгаагаар бол нотолцсон байгаа. Тэгэхээр бол энэ бэлгэвчийн хэрэгцээгээ сурталчлах хүүхэд залуучуудын дунд энэ хэрэглэдэг энэ бэлгэвчийн одоо хангамж хүрэлцээг бодлооны байгууллагууд, ханган нийлүүлдэг байгууллагууд маань энэ дээр бас анхаарч ажиллах ийм одоо шаардлага байгаа гэдгийг бол хэлье. За тэгээд мөн манай хэвлэл мэдээллийн байгууллагын үүрэг орол бол маш их. Энэ чиглэлийн одоо сурвалж зурчлагыг бол бид байнга явуулж явах ёстой. Ялангуяа бэлгийн идэвхтэй амьдралтай насны хүн амд маань энэ чиглэлийн сурвалж зурчилгаа бол маш чухал байгаа. Энэ дээр та бүгд маань одоо хамтарч ажиллаж хувь нэмрээ оруулна гэдэгт бол бүрэн итгэлтэй байна. Тэгээд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага маань жил бүрийн 12 дугаар сарын 1-ний Монголын одоо бүх эрүүл мэндийн байгууллагууд эрүүл мэндийн яам одоо нийгмийн эрүүл мэндийн төв халдвар төвчин судлалын үндэсний төв бүх аймаг орон нутгийн түвшинд үйл ажиллагаа явуулж байгаа эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлгүүдтэй ингэж хамтарч энэ өдрийг бол уламжлал болон тэмдэглэж ирсэн байгаа. Тэгээд энэ үйл ажиллагааг байнга одоо дэмжиж одоо энэ хүчний халдварыг онцлох, эмчлэх, сэргийлэх бүх чиглэлд одоо бидэнд дэмжлэг туслалцаа үзүүлдэг байнгын одоо дэмжлэгээ хангаж байдаг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо суурин төлөөлөгч доктор Сергей Дёрдица тэдний багийн хамт олон за Global Sun гэж байгаа. Global Sun бол 2013 оны хүртэл бүх Монгол улсын хэмжээнд одоо улс орны маань эдийн засаг хүндрэлтэй байх эрүүл мэндийн салбарын одоо төсөв санхүүжилт одоо хүрэлцээгүй байх энэ үед бол бүх энэ бэлгийн зам халдвар ялангуяа дох хүний дархлал хомсдолын вирусын одоо халдвар илрүүлэх шинжилгээ хийх, онцлог оруулжаар хангах, эмчилгээ хийх, эмээр хангах, багш тоног төхөөрөмжөөр хангахад бол маш их тусалцаа үзүүлж ирсэн. Ингээд Global Sun-гийн бас одоо төслийн хамт олонд бас эрүүл мэндийн яамны зүгээс талархал илэрхийлэх нь зүйтэй гэж бодож байгаа энэ өдөр одоо хүртэл бол мөн тодорхой хэмжээгээр бол энэ хүний дархлал хомсдолын вирус дохын халдвараас сэргийлэх, онцлох, эмчлэх энэ чиглэлийн үйл ажиллагаанд бол дэмжлэг тусалцаа үзүүлсээр ирсэн. За тэгээд бидэнтэй хамтардаг төрийн бүс байгууллагууд олон байгаа. Энэ одоо хүний дархлал хомсдолын вирус дохын эсрэг энэ үйл ажиллагаанд хамтарч ажилладаг бүх одоо төрийн бүс байгууллагын иргэний нийгмийн байгууллагын одоо төлөөлөл хамт олондоо бас энэ өдрийн мэдчилгээ хүргэе хамтарч ажилладаг та бүгдтэй баярлалаа гэдэг үгийг бас хэлье гэж бодож байна. За тэгээд нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сан, хүүхдийн сан гэдэг энэ чиглэлээр бол бидэнтэй хамтарч үйл ажиллагаа явуулдаг, дэмждэг, тусалдаг олон одоо юм байгууллагууд байгаа. За энэ хүмүүстэй бол бид талархаж байдаг. За биднийг одоо хүнд хэцүү үед бол байнга одоо тусламж дэмжлэг үзүүлж, тусалж дэмжиж байдаг. За хамгийн гол одоо энэ өдрийг тохиолдуулаад талархал илэрхийлэх хүмүүс бол манай эрүүл мэндийн салбарын эмч ажилчид байгаа. Хүн амаа одоо энэ хүний дархлал хомсдолын вирус, дохын халдвараас сэргийлэх, за тусцсан халдвартай хүмүүсээ эмчлэх, тэднийг анхаарах, халамжлах, байнгын одоо эмчилгээний онцлогоонд нь тусламж дэмжлэг үзүүлж идэг манай халдвар төвчин судлалын үндэсний төв бол улсын хэмжээнд одоо энэ үйл ажиллагааг бол гололж одоо авч явдаг төв байгаа. За энэ төвийнхаа эмч мэргэжилтнүүдэд за 21 аймагт ажиллаж байгаа бүх одоо энэ бэлгийн замаар дамжих халдварын одоо кабинетийн бүх эмчнэр энэ хүмүүстэйгээ ажилладаг одоо мэргэжилтнүүдтэй
За энэ чиглэлийн сургалт сурчлагыг хариуцдаг манай нийгмийн эрүүл мэндийн төв за ингээд бүх одоо эрүүл мэндийн байгууллагууд маань энд бол оролцоотой байдаг. Энэ эмч одоо мэрэгчлэтнүүдтэй талархал илэрхийлэх нь зүйтэй гэж бодож байгаа. За ингээд эрүүл мэндийн яам бол халдвар төвчөнтэй тэмцэх үндэсний хөтөлбөрийнхаа хүрээнд за энэ Тэмбүүг устгахын үйл ажиллагааныхаа хүрээнд мөн одоо өөрийн одоо бодлогын одоо баримт бичгийг хэрэгжүүлэх үйл ажиллагааныхаа хүрээнд энэ чиглэлд бол цаашдаа одоо үйл ажиллагаагаа улам боловсронгуй болгож ажиллах юм аа. За нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн захирал Наран Туяа болон бусад бидний хамтран оролцогч байгууллага Global Sun за мөн олон улсын төрийн бас байгууллагууд болон хүрэлцэн ирсэн сэтгүүлч одоо энэ хэвлэл мэдээллийн хүмүүстэй одоо энэ өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр гэхээр бидний бас их чухал өдөр тохиож байна. Яг эрүүл мэндийн салбарын хувьд бол өнөөдөр бол их чухал өдрүүдийн нэг. Өөрөөр хэлбэл бид нөр өнөөдөр дэлхийн нийтээр ХДХ тогтоо тэмцэхэд анхаарал хандуулах өдрийг ингээд тэмдэглэн өнгөрүүлж байгаамаа. Энэ өдрийг анх дэлхийн эрүүл мэндийн байгууллагын санаачлахаар 1988 оноос тэмдэглэж эхэлсэн. Өөрөөр хэлбэл бид нэр энэ удаа тогтоо ХДХ болон тогтоо тэмцэх өдрийг 31 дахь жилдээ тэмдэглэн өнгөрүүлж байна. За тэгээд энэ жилийн ураа бол өөрчлөлтийг бид хийдэг буюу олон нийт өөрчлөлтийг авчирдаг гэсэн уриатаагаар дэлхийн нийтээр энэ өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байна. Яагаад энэ урайг сонгож авсан бэ гэвэл өнөөдөр ХДХ тогтоо тэмцэж байгаа за тусламж үйлчилгээнд одоо гарч байгаа одоо дутагдaltaй талыг одоо гаргаж ирэх за энэ асуудлаар хилцэх тал дээр яг энэ эмзэг бүлгийн хүн амтай ажилдаг тэр дундаа ХДХ дохын халдвартай амьдарч байгаа хүмүүстэй ажилдаг олон нийтийн маань үүрэг одоо маш чухал юм а гэдгийг онцлох зорилгоор энэ урайг авч энэ тэмдэглэл өнгөрүүлж байна. За та бүхэн 3-9 зарчим гээд 2030 он гэхэд одоо энэ ХДХ дохын халдварыг одоо устгах одоо энэ зорилтуудыг бол мэдж байгаа. За тэгээд энэ одоо зорилтод хүрэхийн тулд 2018 онд бол бид нэр маш өндөр амжилтанд хүрлээ гэж үзэж байна. 2018-ны тоо мэдээгээр бол за өнөөдөр 2018 онд хийцээр ХДХ дохын халдвартай 37.9 сая хүн амьдарч байгаагаас 79% бид нэр шинжилгээнд хамруулж чадсан байна. 62% нь эмчилгээнд хамруулж чадсан байна. Энэ мөн 53%-ийг нь вирусын ачааллыг дарангуулсан буюу халдвар тарах эслэг болгож чадсан байна. За Монгол улсын хувьд бол би юуны түрүүнд одоо яг ХДХ дохын үндэсний програмд бол талархал илэрхийлмээр байна. Монгол улс одоо яг энэ чиглэлээр бол одоо бас ихээхэн чухал одоо дөрвтэй асуудлуудыг бол авч одоо хэрэгжүүлж ирж байгаа. За гэхдээ одоо баг тархалтай орон хэвээр байгаа боловч цаашдаа одоо энэ шинэ халдварууд одоо бас шинэ халдварууд бүртгэж байгаа. Тэр дундаа бас энэ эрсдэл бүлгийн дунд бүртгэж байгаа төвлөрсөн байдалтай байгаа гэдгийг анхаарах нь зөвөө. За тэгээд хамгийн гол нь ер нь цаашдаа бид юуг анхаарах вэ гэхээр нэгдүгээрт энэ ХДХ дохын эсрэг авч байгаа хариу арга хэмжээнд олон нийтийн оролцоо. За мөн яг энд бол нэг эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээний оролцоог нэмэгдүүлэх. Энэ хоёр хооронд одоо олон нийт болон эрүүл мэндийн анхан шатны тусламжийн хоорондын холбоо одоо харилцаа одоо энэ харилцааг бол нэмэгдүүлэх тал дээр бид нар бол их анхаарч ажиллах хэрэгтэй. За тэгээд ер нь бол төрийн нэрийн бичгийн дарга бол одоо маш одоо чухал гол одоо техникийн талын мэрэгжлийн талын одоо энэ яг одоо практик дээр хэрэгжүүлж болох үс юм одоо асуудлуудыг бол хөндөж та бүхэн одоо мэдээллээ. Энэ мэдээллийн талаар та бүхэн цаашаа одоо ингэж дамжуулж одоо мэдээлнэ гэж найдаж байна. Ингээд та бүхэнд одоо амжилт төсөөдөө дараа жил бид нэр бас яг энэ өдрийг тэмдэглэж өнгөрүүлээд гэхдээ илүү яг одоо энэ ХДХ тогтоох тэмцэх үйл ажиллагаанд ахиц дэвшилтэй гэсэн мэдээлэлтэйгээр ахин уулзаж тэмдэглэнэ гэдэгт одоо итгэлтэй байна. Ингээд амжилт төсөе. Дэлхийн 2015 оноос 20 он гэхэд илрүүлэлтийг 90% хүргэе. Эмчилгээнд хамрагдалтыг 90% хүргэе. Эмчилгээний үр дүн буюу эмчлэгдэж вирусын ачаалал дарангуйлагдж байгаа одоо үр дүнг 90% хүргэе гэсэн ийм зорилт дэвшүүлсэн юм аа. За дэлхийн одоогийн амжилт бол эмчилгээнд хамрагдсан илрүүлэлтийн хувь бол 79 байна. Эмчилгээнд илрүүлэлтийн хувь 79, эмчилгээнд хамрагдсан байдал 62, эмчилгээний үр дүн буюу тэр вирусыг дарангуйлсан энэ тоо хувь бол 53% байна. За Монгол улсыг харьцуулж үзье. Эрд хүрж байгаа юуг бол илрүүлэлтийн хувь дээр Монгол улс 38 байна. Эмчилгээнд хамралтын хувь бол 87 буюу нэлээд эрдүгээд өгсөн байна. Эмчилгээний үр дүн буюу дохын вирусын ачааллыг дарангуйлсан эмчилгээний үр дүн одоо 79 байгаа нь
Монгол улсын хувьд дэлхийтэй харьцуулахад зарим одоо амжилт нь илүү байгаамаа. За ингээд бас сая бас тоо хэллээ. Одоогийн байдлаар дэлхий дээр 37.9 сая хүн дохын вирусын халдвартай байх магадлалтай гэж дэлхий тооцож байна. Монгол улс бол одоо энэ тооцооллыг бас хийсэн 615 хүн байх магадлалтай гэж бид үзэж байгаамаа. Одоогийн байдлаар бид нар илрүүлэлтийн хувь одоо 615-аас 281 гэдэг чинь 38% тавина гэсэн үг. Тэгэхээр бид нар энэ одоо илрүүлэлтийн хувийг нэмэхийн төлөө Монгол улс зорж ажиллаж байгаамаа. За Монгол улсын хувьд бол 2013 оноос өмнө глобал сангийн дэмжлэгтэйгээр онцлогоо эмчилгээний гол одоо эм онцлогоор урвалж бодисуудыг одоо тэдний дэмжлэгтэйгээр авч исэн бол 2013 оноос хойш энэ онцлогоор эм урвалж эмчилгээний зардлыг бүрэн Монгол улсын засгийн газар дааж 19 он одоо хүрлээ. Энэ ташрамт хэлэхэд энэ өндөр боломжийг томоохон боломжийг манай бас хүмүүс эдэлж байгаа шүү. Жишээ нэг хүнд одоо эмчилгээнд жилд зүгээр тооцооллоор үзэхэд 2-оос 5 сая одоо төгрөг эмчилгээнд зарцуулж байгаамаа. За Монгол улсын засгийн газартаа бас баярлах хэрэгтэй. Хүн ардынхаа эрүүл мэндийн төлөө энэ онцгой халдварын төлөө бас одоо энэ их хөрөнгийг эдийн засгийн одоо энэ хэцүү хүнд үед гаргаж дааж яваа шүү гэдгийг бас хэлэх нь зүйтэй гэж бодож байна. За ингээд халдвар төвчин судлалын үндэсний төв одоо дэлхийн хэмжээнд онцлогоо эмчилгээ урьдчилан сэргийлэх ажлыг бол дэлхийн хэмжээнд хөл нийлүүлэн хийж байна. Жишээ нь онцлогын хувьд бол дэлхийн одоо өндөр хөгжилтэй Америк, Бельги, Япон зэрэг улсуудын онцлогыг хэрэгжилж байна. Эмчилгээнд дээр яг дэлхийн стандартад нийцсэн дэлхийн одоо зааж өгсөн тэр үнэтэй одоо эмийг авч хэрэгжилж байна. Энэ нь болохоор вирусын ачааллыг буюу вирусын тоог цөөрүүлдэг, бууруулдаг, өсөлтийг нь дарангуйлж чаддаг. Хажуугаар нь мөн нэмээд хүний одоо дархлалын систем, дархлалын эсүүдийг үржүүлэн олшруулдаг ийм комбинашн эмийг дэлхийн одоо хамгийн ололттой эмийг Монголын засгийн газар худалдан авч хүмүүсээ эмчилж байна. За ингээд эндээс нэг том одоо анхааруулах зүйл бол Монгол улс 17 халдвартай ээжээс 25 эрүүл хүүхдийг төрүүлж чадсан амжилттай. Энэ бол дэлхийн одоо хамтдаа учраас энэ бүртгэл мэдээлэл дэлхийн эрүүл мэндийн байгууллагт очдог. Мөн одоо дохтой тэмцэх нэгдсэн хөтөлбөр гэж нүүбийн нэгдсэн үндэсний байгууллагын хөтөлбөрийн одоо мэдээнд очдөг юм аа. Ингээд энэ дээр бол энэ одоо халдвартай ээжүүдээс бүрэн одоо эрүүл хүүхдүүд төрүүлж чадсан энэ амжилтыг бол дэлхий бас сайшааж одоо тэмдэглэж авсан байгаа. За эдгээр бол халдвартай ээж бол үр удмаа үлдээхийг бодно. Тийм учраас халдвартай ээж өөрөө санаачлаад үр хүүхдээ төрүүлье гэд ингэж тохирдог. Тэгээ манай эмчнэрийн хяналтанд урьдчилан сэргийлэх эмчилгээ энд ордог. Эмчилгээний үр дүн бол 70% баталгаатай гэдэг боловч манай эмчнэр одоо халдвартай ээжтэйгээ хамтарч сайн ажилласны төлөө эмээ зөв ууж гормыг дагсны төлөө ээжийн сэтгэл санааг зөв засаж одоо хамтран одоо нэг хүн шиг ажилласны төлөө 25 эрүүл хүүхдийг төрүүлсэн юм аа. Анхны хүүхэд ээж бол 2005 онд одоо төрж исэн. Одоо 19 он болжээ. За ийм амжилт байна. Тэгээ нийт халдварын одоо 78% нь 40 хүртэлх насныхан байна. За үлдсэн хувь нь болохоор дээдлэн 65 настай байна. Тэгээ яг мэрэгжил одоо юуны хувьд бол ажилгүй ч хүн байна. Амьдралын хувьд бэрх хэцүү болсон ч хүн байна. Ажилтай ч хүн байна. Оюутан байна. Гэх маягаар одоо нийгмийн бүхэл давхаргын улсуудаас одоо халдвартай бүртгэгдсэн хүмүүс байгаамаа. Анх 1992 онд Монгол улсад бүртгэжсэн одоо анхны тохиолдлоос хойш одоо 2019 оны 10 сарын байдлаар 281 хүн халдвартай байгаа. Үүнээс бол дохын улмаас
44 хүн нас орсон. За одоо бид нар бол хамгийн том зорилт бол илрүүлтийг 90% хүргье. Хэрвээ илрүүлэх энэ үйл ажиллагаа сайжрах юм бол эмчилгээнд бол онцгой амжилт гарсан гэдгийг та бүхэн мэдлээ. Хуучин бол одоо атга дүүрэн, шар улаан, ногоон гэд янз бүрийн өнгийн хүчтэй эмийг маш ихийг өдөрт уудаг байсан бол одоо өдөрт ганцхан таблеткийг уuna. Энэ нь болохоор вирусын ачаалтыг дарангуулах буюу вирусын өсөл төгжилтийг зогсоодог, садаа болдог. Мөн хүний дархлалыг олдомлоор хомсдуулж байгаа учраас дархлалын одоо чухал эсүүд биднийхэр бол одоо хил дээр зогсож байгаа цэргүүдийн одоо чанар чансаа, эрүүл мэнд тэрийг хөгжүүлж чаддаг, дархлалын эсийг дэмждэг ийм комбинашн хавсарсан эмийг хэрэгжилж байна. Тэгээ энэний үр дүн бол одоо дэлхий юуг тооцож байгаа гэхээр тэр хүн одоо хэдэн наслах тэр тавилантай бол тэр хүртэл нь тогтоон барих ийм боломжтой болсон гэдгийг хэлж байгаа. За өнгөрсөн хугацаанд бол эрүүл мэндийн салбараар эрүүл мэндийн сайдын тушаалын дагуу эрүүл мэндийн одоо эмнэлэг эрүүл мэндийн салбараар үйлчлүүлж байгаа хүмүүсээс одоо дохын шинжилгээ авна гэсэн энэ тушаалын дагуу бид нар үндсэндээ энэ халдвартай 281 хүнийхээ 70%-ийг эрүүл мэндийн салбараар дамжин одоо эмчлүүлж байгаа, онцлуулж байгаа улсуудаар дамжин олж авсан. Үлдсэн хувь нь бол бид нар идэвхтэй илрүүлэлт буюу одоо риск групп гэж ярьдаг. Энэ одоо өвчнөд бэлгийн замын халдварт өвчнөд өртөх өндөр магадлалтай хүмүүсийг одоо эрсдэл бүхий бүлэг улсуудыг одоо шинжилгээнд хамруулах ийм өргөн далайцтай ажлыг зохион байгуулж олж авсан. Энэ нь болохоор цаг хугацаа, мөнгө тэгээд бас хүний нөөцийг ашигласан ийм одоо томоохон ажил бол тийм аа. Тийм учраас хүмүүс эрүүл мэндэд анхаарч эрт онцлогоонд хамрагдаж, эрт одоо өөрийнхөө статус буюу өөрийн эрүүл мэндийн одоо байдлаа мэдэж авах нь юунаас өмнө чухал юм аа. Тэгээ эрсдэлтэй үйл ажиллагаанд орох юм бол одоо танихгүй хүнтэй бэлгийн харьцаанд орох юм бол бэлгэвч хэрэглэх нь зүйтэй гэж дэлхий зөвлөж байна. Тэгвэл хандаа үнэнч хамтрагч буюу бэлгийн одоо ганц одоо хамтрагчтай үнэнч байх нь хамгийн найдвартай, хамгийн эрсдэлгүй ийм зүйл. Тийм учраас шинжилгээнд хамрагдъя. Өөрийгөө одоо муу зуршлаас холдуулъя. Арх хуусан одоо ийм үедэл хүн алдаа гаргадаг гэх маягаар одоо зөвлөж байгаа, сурчилж байгаа зүйлүүдийг залуучууд маань сошиалор буюу бос тэвэл мэдээллийн хэрэгслээр бүрэн авах ёстой, энд анхаарал тавих ёстой гэж үзэж байна. Хоёр хөрш орон буюу Орос, Хятад хоёр бол судсаар мансууруулах бодис хэрэгэлдэг энэ юугээр замаар дамжин тархсан нь ихэнх хувийг эзэлдэг. Монголд одоогоор тийм юм байхгүй. Бүх одоо халдвар авсан хүмүүс 100% бэлгийн замаар дамжин халдварлсан гэдгийг тогтоогоод байна. Тийм учраас дараагийн өөр бусад одоо муу зуршлуудаас хол байх хэрэгтэй. Өөрийгөө одоо эрсдэлтэй нөхцлөөс холдуулах нь таны одоо өөрийн үүрэг юм аа. Хоёрдугаар таны эрүүл мэнд бол таны гарт байгаа гэж хэлье. Халдварын эрсдэлт өндөр бүлэг бэлгийн хөдөлмөрлөгч эмэгтэйчүүд эрхийн асуудал, хард амиг мансууруулах бодис судасаатаар хэрэглэгчдийн эрх, эрүүл мэндийн үйлчилгээний ээлтэй бус орчин, LGBT хүмүүст ирж буй нийгмийн ялгуурлан гадуурхалт ухаан баримжлал, гендерийн турш дэгш бус байдал хүчирхийлэл байсаар байгаа сэтгэл эмзлүүлсэн асуудал хэвээрэн байна. Гадны санхүүжилтээс дотоодын санхүүжилт рүү шилжих доктортой уян хатан бодлого гаргах, ерөнхий боловсролын сургуулийн эрүүл мэндийн хичээлийг чанартай, хүртээмжтэй, мэрэгжлийн багшаар олгох, өсвөр үед бэлгийн цогц боловсролыг чанартай хүргэх зэрэг ажлуудыг цаг алдалгүй хийх хэрэгтэй байна. Доктортой хөгжлийн зорилтууд нэгдсэн үндэсний байгууллагын өмнө авсан амлалтуудыг биелүүлэхэд эрсд бүлгийн хүн амрууга чиглэсэн эрүүл мэндийн үйлчилгээний ээлтэй хүртээмжтэй орчин бүрдүүлэх, ялгуурлан гадуурхалтыг бууруулах, хэдийгээр тоос урьдчилан сэргийлэх, онцлог эмчилгээнд гарч буй шинжлэх ухааны ололт өөрөө өөрийгөө онцлох, олон нийт түшиглсэн шинжилгээг хийгдэх, өртөлтийн өмнөх болон дараах урьдчилан сэргийлэх зэргийг цаг алдалгүй нэвтрүүлж, ХДХВ-ийн эмэн эмчилгээний чанартай хүртээмжтэй эерэг урьдчилан сэргийлэлтийн ач тусыг таниулан сурчлах ажлуудыг бодлого шийдвэртэй тусгаж хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Олон нийт зорилт бүлэг та бүхэн иргэний нийгмийн байгууллагын бид олон улсын байгууллага засгийн газрын
төлөөлөгч бид бүгдээрээ хамтраад хөгжлийн бодлогоо хамтдаа тодорхойлж үйл ажиллагаа хамтдаа хэрэгжүүлж хамтдаа үр дүнгээ тооцож чадах юм бол 2030 он гэхэд ХДХ шинэ халдвар дохын улмаас нас баралтыг давсан зогсоох их өөрчлөлтийг та бид хийж чадах юм аа. Баярлалаа. Бархад хомсдын вирус болон дохын асуудал анхаарал хандуулах өдөр болгон тэмдэглэж ирсэн. Энэ жилийн гэж очино. 2018-аас 19 онуудад нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн эрүүл мэндийн яам, боловсрол соёл шинжилгээ ухаан спортын яам, дэлхийн эрүүл мэндийн байгууллага, Юбын бүгдийн сан глобал сангийн дэмжлэгтэйгээр болж тусгаар нийтдээ 350 гаруй одоо иргэд зорилттой бүлэг өсвөр үеийг хамруулахыг хийсэн байна. Бие даасан хэлбэрээр нийт 35 цагаар 4-өөс 12 дугаар ангид эрүүл мэндийн хичээл өгсөн. Ингээд бид хөдөө орон нутгийн 120 багш, нийслэл 90 багшийг боловсруулж байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн хичээл мэргэжил аргачлалын дэмжлэг хөдөө орон нутгийн болон нийслэлд бол бид 6 удаа хичээл байна. Эрүүл мэндийн хичээлийн сурах хүчний боловсруулалт дээр бид ажиллаа. Жишээ бодлого стратегийг талаар дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монгол төсвийн төлөөлөл Сергей Георгиев Again, with the same but increasing trends of our success. Энэ өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр гэхэд бидний бас их чухал өдөр тохиож байна. Яг эрүүл мэндийн салбарын хувьд бол өнөөдөр бол их чухал өдрүүдийн нэг. Өөрөөр хэлбэл бид нэр өнөөдөр дэлхийн нийтээр тэмдэглэж эхэлсэн. Өөрөөр хэлбэл бид нэр энэ удаа ХДХ болон тогтоо тэмцэх буюу олон нийт өөрчлөлтийг авчирдаг гэсэн уриатаагаар дэлхийн нийтээр энэ өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байна. Яагаад тэр яг энэ эмзэг бүлгийн хүн амтай ажилдаг. Тэр дундаа ХДХ дохын халдвартай амьдарч байгаа хүмүүстэй ажилдаг ол. За та бүхэн 3-90-ийн зарчим гээд 2030 он гэхэд одоо энэ ХДХ дохын халдварыг одоо устгах одоо энэ зорилтуудыг бол монд хийцээр ХДХ дохын халдвартай 37.9 сая хүн амьдарч байгаагаас 79% бид нэр шинжилгээнд хамруулж чадсан байна. 62% нь эмчилгээнд хамруулж чадсан байна. Энэ мөн 53% Монгол улсын хувьд бол би юуны түрүүнд одоо яг ХДХ дохын үндэсний програмд болоод халархал илэрхийлмээр байна. Монгол улс одоо яг энэ чиглэлээр болоод гэхдээ одоо баг тархалтай орон хэвээр байгаа боловч цаашдаа одоо энэ шинэ халдварууд одоо бас шинэ халдварууд бүртгэж байгаа. Тэр дундаа бас энэ эрсдэл бүлгийн дунд бүртгэж байгаа төвлөрсөн биений оролцоог нэмэгдүүлэх. Энэ хоёр хооронд одоо олон нийт болон эрүүл мэндийн анхан шатны тусламжийн хоорондын холбоо одоо харилцаа одоо энэ харилцааг бол нэмэгдүүлэх тал дээр бид нар бол их анхаарч ажиллах.